нэг гурван зүйлийг анхаарасаа гэж бодож байгаа. Монгол улс нэг 65 сая гаруй малтай байна. Нэг 2 сая гаруй адуу, 3 сая гаруй хөр, за босд нь бог байна. Тэгэхээр бид нэр бод малыг экспортлох, бод малын махыг одоо гажин гарах асуудал бол их тийм учир зүтгэлтэй байна. Тэгэхээр энэ бог малыг эргүүлжүүлэх асуудал дээр нэгдүгээрт үржил селекц малмын үйлдвэр хугацааг сайжруулах дээр онцгой анхаармаар байна. Одоо манай малын жин, амьдын жин бол өмнө нь 40 гаруй хил байсан. Одоо бол 18-аас 20 ингээлтэй болсон. Их дэмжүүд давж ярч байна. Тэгэхээр энийг онцгой анхаарч нэгдүгээр малын үржил селекцийг сайжруулах шаардлагатай. Хоёрдугаар энийг малын эмнэлгүүдийн асуудал, за малыг эрүүлжүүлэх асуудал маш чухал. Энэтэй холбоотойгоор нөгөө хийдэг ариутгалууд байна. Энэ вакцинжуулах асуудлууд байна. Энэ шимэгч орхоноос нь салах асуудлууд байна. Ингээд малыг нэг тогтмолтой мэрүүлжүүлдэг энэ систем рүү орох. Гурав дахь нь хөдөлмөр хоршмор байна. Тэр нь юу юм бэ гэхээр нэг хутаг ус, энэ өвс хадлан тижэл өвлж хаварж бэлтгэдэг энэ юм руу орж эргэж тийм хөдөлмөр хоршсон юм хийхгүй бол энэ үндсээрээ сайжрахгүй. Нэг зүйлийг анхаарахад энэ дээр бол бид нэр Монгол мал бол бас өвөрмөц онцлогтой мал аа. Монголын нутагт нэг 800 гаруй төрлийн ургамал ургаж байна. Тэрний нэг 500 гаруй төрлийн Монгол мал гэдэг чинь тэрний нэг 300 гаруй төрлийн нэмийн ургамал байна гэдээ болохоор Монгол малын мах өөрөө ангийн мах байх. Гадныханд бол. Тэгээ бэлчээрийн аж ахуйтай учраас энэ говийн мал өөр, тал хээрийн мал өөр, хангай мал өөр, бүгд өөр. Тэгэхээр Монголын малын энэ тэгэл өөрөө явдаг учраас холестеринг. Энэ чанаруудын үзэд бид нар малын маханд байгаа тэр одоо бүтцүүдийг гаргаад тэгээ манай малын мах бол ийм чанарлаг, ийм таварлаг, ийм малын мах аа. Энэ бол нөгөө биологийн нэмэлт бүтээгдэхүүн болох шиг хэмжээний ийм мах аа. Тийм учраас энийгээ үн хөрөх ёстой гэдэг ийм зарчмыг өөрөө зүгээр байна. Ялангуяа бид нар халуун аргаар боловсруулсан буюу эцсийн бүтээгдэхүүн хийж гадш нь одоо борлуулах нь маш зүг зүйтэй байна. Жигэнсэн мах хийх, эдгэний нугш хийх, хям хийх. За тэгээ халуун аргаар боловсруулсан эцсийн бүтээгдэхүүн хийгээ гаргах юм бол энэ маш чухал. Энийгээ дагалдуулсан бас кластер үйлдвэрүүдийг байгуулах ёстой. Тэр нь юм бэ гэхээр жилд нийлүүлэгдэж байгаа нэг 10 сая ширхэг арьс байна. Нэг 500 мянган тонн ноос байна. Тэгээ 6 мянган тонноос 7 мянган тонн ноолуур байна. Энийгээ эцсийн бүтээгдэхүүн болгоо гаргах юм бол бид нарт маш том болцоо боломж бий. А энийгээ дотоодын зах зээлдээ одоо борлуулах юм бол ядаж цэрэг цагдаа шүүх. За энэ шийдвэр гүйцэтгэх газар гээд олон газар манай энэ дотоодын бүтээгдэхүүнийг авах хэрэглэх ийм болцоо боломжууд өндөр байна. Ингиж дотоодын зах зээлийг хамгаалж ийж давхар хөгжих юм. Давхар нэг зүйл нь юу юм бэ гэхээр зэрэг энэ тээвэрлэлтийн асуудал. Аймагуудад байгуулах энэ мал эмнэлгийн цэвүүдээс гадна энэ ядлагааны цехүүдийг байгуулах хэрэгтэй. Тэндээ энэ арьсаа маш их зөв авдаг. Ноос ноолуураа их зөв аргаар нь урааж авдаг. Тэрийг тээвэрлэлтийн схемтэй тэгээ үндэсний үйлдвэрлэлдээ нэгдүүлдэг, нийлүүлдэг. Ийм байхгүй бол гадны доншуур намжтын гарт ороод тэгээс сүүлд нь лоббидод гадшаа гардаг. Нэгсэн до Монгол орн болвол эргээд түүхийд бэлтгэгч орн болчих гээд байгаа. Бид нар түүхийд бэлтгэгч орн биш, үйлдвэрлэгч орн болмоор байна. Тэгэх юм бол энэ буянт малын ашиг шимийг бүрэн дүүрэн ашиглаад Монгол улс эдийн засгийнхаа бас нэг том гарцыг гаргах болцоо боломж байгаа юм шүү гэдэг энэ дээр бас таавхандаа хэлье. Энийг анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. Баярлалаа. Гшүүд.